Улаанбаатар хотын бизнес эдийн засгийн шинэ төв Хан-Уул дүүргийн 20 дугаар хороонд Томо Тауэр бизнес зэрэглэлийн зохицлбор төв баригдаж байна. Манай Томо Тауэр барилга угсралтын ажил амжилттай явагдаж байна. Барилгын суурь болон зойрын давхарт Герман улсын Шаумбург брендийн ус тусгаарлалтын материалуудыг сонгон ашигласан бөгөөд энэ нь барилгын насжилтыг илүү уртасгаж барилгыг чанаржуулах давуу талтай. Бид барилгын ажилдаа орчин үеийн дэвшилтэт шинэлэг шийдлүүдийг ашиглахыг зорин ажиллаж байна. Манай барилгын 2 дугаар давхрын бетон зургийн ажил амжилттай явагдаж дууссан. За, сайн байцгаана. Төсвийн менежер Цагаан хүү байна. За, одоогийн байдлаар манай барилга хэв угсралт болон бетон арматур хоёр давхрын үе шаттай явж байна. Манай Томо Тауэр төсөл нь Японы Зен консорциумын баримтлан хүний бие болон байгальд ээтэй материалуудыг ашиглан тав дахь бүхий минимал орчин бүрдүүлэхээр зорин ажиллаж байна. Томо Тауэр зохицлбор төв нь бизнес эрхлэгч та бүхний ажлын бүтээмжээ нэмэгдүүлэх, бизнесийн боломжоо ахиулах хол хөшүүрэг байх болно. Үүнээс гадна бид барилгын ажлаа гүйцэтгэхдээ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн дүрэм журмыг мөрдлөг болгон өдөр тутамдаа хэрэгжүүлэн ажиллаж байна. Танд Томо Тауэр төслөөс өөрийн бизнес, хөрөнгө оруулалтдаа тохирох офис үйлчилгээний талбайг худалдан авч бизнесийн үнэ цэн, хөрөнгө оруулалтын үр өгөөжөө нэмэгдүүлэх боломжийг санал болгож байна.